За би хэрэгтэн аюуш биш ээ. Хэрэгт холбогдсон аюуш байна. Араач тэр алдсангүй шүү. За, хэрэгт холбогдсон аюуш гэнэ. Тэгээд гардаан гавтай, хөлдөөн тушаатай дэг дэрвж явна уу? Дэндүү дээшээгээ саруулзаж, дээд хэсгсүүдээ сөргөөсөлдөх санаатай. Гинжин шажигнуулаад гэлдрээд ороод ирэв үү? Тэгээд хий таарч явна уу? Хэл дайрсан уу? Үүл даарсан уу? Үгээр дайрсан уу? Хэд үг солих уу да? За байзаарай мэрэнтэн гуай. Хий дайраагүй, хэл дайрсан. Үйл дайраагүй, үг дайрсан. Өчүүхэн бол би үнэн цагаанаараа яваа билээ. Аа, тийм үү. Барьж идэх шиг юм онохой чинь. Хаанаас та дээдэс минь. Том нь багыгаа барьж иддэг нь загасны ёсон. Хаан нь харцаан барьж хэмэлдэг нь эм засгийн ёс шив дээ. За, гайгүй чамай.